Монгол улсын хөдөлмөрийн баатар ардын уран зохиолч соёлын гавьяат зүтгэлтэн бөхийн баас тэн зохиол бэлтрэг дорж 5-р хэсэг. Миний чаддаг юм гэвэл чон ямааг хараад тулгарч ирсэн аюулаа мартдаг. 1942 онд дорж 20 хэдэн настай хонгор сайхан сэтгэлтэй учирчээ. Гитлерийн герман итгэлийг эвдэж зөвлөл толгойд улс руу довтолж аавгаа эх орны дайн үүсэд 2-р жилийн нүүр үзэж байгаа цаг аваа. Монгол зөвлөлтийн ард түмний үхэх сэхэх хувь заяа нэг учраас манай хамаг ажил гагцгүй нийтийн дайсныг бүрэн ялах ариун үйлсэд чиглэгдсэн байлаа. Дайн гэдэг хамгийн аимшигтай харга аимшиг мөн. Хүн төрлөختн түүхэндээ олон олон дайн үдсэн боловч чухам энэхүү дайн шиг аюултай, хохирол сүрэл ихтэй, хорсоглон өшөөтэй хүнд нүсэр дайныг нэгч үзээгүй байлаа. Энэ дайн зөвхөн зөвлөлт холбоот улс төдийгүй дэлхийн бүх эрхчлөө шударга ёс энх амьдрал хүсэгч ард түмний хувь заяаг дайн дэлхийн ард түмний хувь заяаг хутганы ирэн дээр авч ирсэн учраас чухам аюултай дайн байлаа. Уужим хорвоогийн нийт ард түмний хувь учрал гитлерийн хүрэн тахлын төмөр тахандор гიშгэгтэхэд хүрэх бол юу болох байва? Дайн Монголын ард түмнийг авгаа их зөвлөлт холбоот улсын ард түмэн түүний эрэлхэг улаан аримд юу байдаг, юу чаддаг бүхнээр дэмжин туслах ариун үйлсэд босгосон билээ. Дайн манай улс зорон ард түмний амьдралыг, бүх ажил үйлсийг шал ондо уур амьсгатай, нэг л хачин өнг байдалтай болголоо. Бүх юмыг арьглах, хэмнэх болон бүтээх, хийх ажил амжилтынхаа дээдийг ялалтанд зориулахад чиглүүллээ. Чухам юу хийж чаддаг бол түүгээрээ фронтод хувь нэмэр оруул. Чи 100% хийж чаддаг байсан ажлаа 150%, 200-300% хийдэг бол. Чи 8 цаг ажилладаг байсан бол 10 цаг, 16 цаг ажил. Чи зөвхөн өдрөл ажилладаг байсан бол шүнж ажиллах хэрэгтэй гэдэг ариун шударга шаардлагыг манай бүх иргэний өмнө тавилаа. Тэгж ажиллахыг манай ард түмэн өөрийн нэр төр Зориг Баатарлагийн хэрэг гэж үзлээ. Гитлерийн фашизмын эсрэг дайнд Монголын ард түмэн ийм фронт нээж орсон юм. Дорж би энэ дайнд яаж оролцох вэ гэдгээ бодсон. Би эх орондоо нам засгийнхаа бодлого уриалгын хариуд ямар үйлс бүтээж буурал ээж ихэн өөрийнхөө хувь хандвийг оруулах вэ гэдгийг олон янзаар цэгнэж үзсэн. Тийм ээ. Доржид айсныг даралцах ёстой. Гитлерийн нэгч гисэн фрицийг унгалцахгүй бол яаж энэ ариун дайнд оролцсон болох вэ? Үнэн сэтгэл байхад азар орон холдох ёсгүй. Ариун сэтгэл 50 хийж бүтээсэн юм багдах учиргүй. Эрхчлөөг эхийн сүү шиг хайрладаг Монголын ард түмэн улаан айрамд хэрхэн тусалж буй тухай янз бүрийн сонин сайхан мэдээ хэвлэл радиогоор тасралтгүй мэдээлэгдэх боллоо. Дольчин эмээ хүүтэй өөрийн гараар дээл ойж өх гэж үлэн үзэж байж элдэж хураасан хэдэн сайхан хоньны нэхийгэн гаргаж улаан цэрэгт дулаан дээл өөрийн гараар ойлоо. Хүүтэй амьд насандан хийж үлдээх сүүл чимэн хөлс хүч шингэсэн дорсгалтай юм дээл байх юм. Энэ дээлийн дулаан, энэ дээлийн нэхийний зөөлнийг Хөөмн ярих бодох бүрдээ дандан ээжигээл дурсаж санаж явах юм шүү дээ. Эд мөнх эзнэн хэврэг гэдэг ийм л байдгийн байж дээ гэж муу хөөмн дурсан санаж явах юм шүү дээ гэж дольжин эмээ бодож байсан юм. Дольжин эмээ жигтэйхэн сайхан дээл ойж бэлгэлийн комист өгтөө. Эмээн гитлэрийг улаан айранд нухсан тас цохиултал өгөхгүй. Ялалтыг заавал үзэн. Би дахин улаан армийн хүүхдүүдтэй зузаан нэхий ээлдэж дулаан дээл ойж өгнө. Гитлерийн цэрэг жадтай буутай хөө хар санаатай юм бол Монгол их хурц зүйтэй сүүн цагаан сэтгэлтэй юм шүү. Хөө шиг хар санааг сүүн цагаан сэтгэл яаж угаан арилгахыг тед үзэг гэж хэлжээ. Доржиг ганц хөгшин ихтэй. Түүний дээр олон зуун малтай урд баян гэгдэж явсан ч
Үнэндээ шударга шулуун зантай өвгөн баавын малыг бас малалцаж явах учраас цэрэгт татахгүй чөлөөлж байв. Дайн эхэлж ард түмэн бүхнийг фронтын ялалтанд зориулж хүмбэр юу байгаагаараа тусалж эхэлсэн үед Доржийн хажуудах их малтай баава өвгөн улаан арми ялалтанд зориулж өөрийн хувь нэмрийг нэртэй сайхан оруулжээ. Бүгд найрамдах Монгол Ард Улсын баг хурлын 25 дугаар чуулган Монголын ард түмний хүсэл зоригийг илэрхийлэн хувьсгалт Монгол танкын цуваг худалдан авч зөвлөлт холбоот улсын ялгуулсан улаан айрамд бэлэг болгохоор тогтсныг манай ард түмэн баяртайгаар хүлээн авч тэрхүү танкын цувааны их хөрөнгө хуримтлал эхлэхэд өвгөн баава олон тооны шилдэг сайн морь мал бэлгэлжээ. Утсангүй Должин эмээ Дорж хоёр болон өвгөн малчин баава нарт улаан арми ялалтанд зориулж өөр өөрийн хувь нэмрийг оруулсны учир улсын бэлгэлийн төв комиссаас дурсгалын алтан үсэгтэй үнэмлэх иржээ. Мөн хувьсгалт Монгол танкын цуваа цогцлох хөрөнгө хөрөмтлүүлэх шийдвэр гаргасны хариуд зөвлөлт социалист бүгд найрамдах холбоот улсын сайд нарын зөвлөлийн дарга Йосип Сталингаас ирүүлсэн баярын бичиг үнэн сонинд хэвлэгдсэнийг хөдөөгийн бараг бүх малчин ард гэргийнхэн хоймор гуунд хийж хүндэлсний адил Должин эмээ, Дорж, Баава өвгнийх бүгд гуунд хийж хоймроон өлгөжээ. Дорж зунжин мал маллаж байгаад намар болохоор тарваг агнаж бэлгэллийн фондонд хувь нэмрээ оруллаа. Баава өвгөн түүнд урд амлсан ёсоор шинэвтрхэн карбин буу худалдан авч өгчээ. Энэ карбин буутаа болохоос өмнө Дорж буугүй ёстой л гар хоосон болсон учраас ангөрөөнд гахцгүй хавх зүүдэг байв. Тэгтээ Дорж хавхны чанын аюултайг 17 настайдаа өнөөхмөө бирдан бууга мод төмөр хоёр болгохдоо үдсэн учраас түүнээс хойш бас чананд хавх зүүхэн болсон юм. Гэтэл дайн эхэлж ялангуяа 1942 оноос эхлээд хүн бүрийн тодорхой хувь нэмэр түүний дундаас анчин хүний хувь нэмэр бүрч их хэрэгтэй болсон учраас Дорж хавх буу аль алинь хэрэглэх болжээ. 42 оны өвөл Доржид бас нэгэн хөөхтэй явдал тохиолджээ. Дорж чононд хавх зүүжээ. Нэг удаа хавхаа эргэхээр явахдаа нэгэн үе чон хөөж цогтөг гэж байсан танил хүнээ дагуулан явжээ. Тэр чон хавханд тийм ч амархан алдрын гарч гаргүй суусан байж. Хоёулан буугүй учир яах их тухай яриа болсоор эцэст нь Дорж уургийн хувийг чонны хүзүүнд хийж хоолойгийн шахан боож мушгаад тун сайн татж байх нөгөө хүн нь цохохоор шийджээ. Дорж хувиа мушгаад татхаараа нь татж нөгөө хүн нь ч бүдүүн яргаа ташуураан бариад чонны эгцөөдөөс алхам алхмаар дөхөөд л байж. Яргаа ташуур барьсан хүн нь сарсан хамар дээр нь ташуураа яг буулгахаар дөхөн очин очтол чон огт хөдөлгөөнгүй байжээ. Хавхан дуудаж зовж шаналж дуусаад өөхөх мөчн ирснийг мэдхээрээ чон ингэдгийн байхдаа гэж тэр хоёрын хин хинэн боджээ. Нүдэн ногоорон хөшчгөөд ямар ч эсэргүүцэл тэнцэлгүй болсныг бодоход энэ чон хавханд суугаад их удажээ гэж үнэхээр бодморч аваа. Яргаа ташуур дөхтөгсөөр яг ташуураан далай тал амьдаараа үхсэн юм шиг байсан чон гинэтхэн хар хүр хийгээд өссөн Доржийн татж байсан хувьчит хас өсөрч чонч хальт зохиулж хавхтай чигээр нөгөө хоёр хүн дээр буух шиг болсноо цаад жалах руу алга болжээ. Чон хавхтай чигээр нөгөө хүн дээр буутал тэр хүн нь азар зайлч чадсан учраас зөвхөн дээлийн хүү татаад оджээ. Чонын орсон жалах руу тэр хоёр ороод яваад л байж. Тэгтэл аимшигтай ганг эрэгтэй газар тэр хоёр очжээ. Чоныг хальт зохиж дээлээ хүү татуулсан эр баахан айгаад яргаа ташуура барин эрэг дээгүүр явхад Дорж богиновтор суман ташуураан бариад эрэг өгсөн чоныг хярж хевцсэнийг тэр хоёр олж үзв. Буугүй хүн гэдэг мохор гартай хүнээс ялгаагүй ажээ. Одоо яана? Чи дээрээс нь дахин уурглах арга байна уу? Үгүй ээ. Чи өөрлөвгөө чоны анхаарлыг татаж үз. Би зохио. Гэж тэр хоёр элдвээр зөвлөн ярилцаж аваад Дорж чоны анхаарлыг өөрлөвгөө татах санаатай чоныг элдвлэж нөгөө нөхөр тонгоож зохих гэж байтал эрг нь гинэт норж чоны дээрээс бөөн шороо тоостоо орчихсон чинь бас л хар хүр хийсэн аимшигтай юм болж бөөн шороо маналтснаа чон нь хавхаачрээ цааш одов. Дорж зориглож араас нь ойртож бараг сүүлэн дээрээс нь барьтал чон эргэж сарсан хамраа үрчилгэн шүдэ ярзайлган ухс хитэл
дорж яг сарсан хамар дээр нь нам буулган ойцсон нөхөр лүгэн очтол тэр нь эхээс биш эргээс гарсан юм шиг хөх саарл царайлчхад уйлах энийг альж учраан олохгүй мэлрэн зогсож байна. Харин түүний дээл гэж эргэж идэхин ирэхгүй болтол хүүчүүлснээс гадна мөр гарын шуу бүдүүн гоёнд нь 3-4 газар чонын шүд хөнгөн хөрснээс өөр ноцтой юм болоогүйд тэр хоёр баярлав. Энэ хөхтэй авлалтын дараа доржиг баава өвгөн карбин буутаа болгсон байлаа. Хавхтаа чоныг инхүү сүүлдэх шахаж байгаад суман ташуураар зохиж алснаасаа хойш дорж чонноос айж цочхийг байсан гэж нутгийнх нь ярьдаг болжээ. Харин эвлэлийн үрийн залуу дарга дулам ханд хайцсан бай гэвэл хотын шуудангийн нэгэн жолоочийн машинд суугаад сураггүй болсон гэж ярилцгаажээ. 1942-43 оны намар Орсын их ижил мөрөн дээрх авраг тулалдаанд мөнхийн эргэлт буюу Сталинградын тулалдаанд гайхамшигт түүхэн эргэлт гарлаа. Гитлеризмийн ёс суртахууны уналт, хүнийг үзэн ядагч түүний арьсны үзлийн ноёрхлын үзэл санааны уналт цөм нэгэн зэрэг Сталинградаас эхэллээ. Зөвлөл толгойд улсын баатарлаг улаан армийн мөнхийн гавьяатас сүрлэг ялалт ингэж эхэллээ. Энэ ялалтын сүр суу манай ард түмнийг улам чихээр зоригжууллаа. Хүн бүхэн дайн түргэн дуусаг, дайсан түргэн дарагдав. Гэхдээ өөр өөрийнхөө юу хийж бүтээж чаддаг бүхэн дээрээ уламж эрч хүч нэмэн мэрийлээ. Их ялалтын суу зал юм бүхнийг өөдрөг болгодох санжээ. Хатны гол гэдэг нөхрөллийнхэн маань хатны гол нэгдэл байгуулах яриа хөөрөө үүсгэж аймгийн намын хороо захиргаа түүнийн саашаан дэмжиж эхэлжээ. Тэгтээ гэрээгэнч гэсэн барихын тулд урьдаар аятай газар олох хэрэгтэй байдаг. Тэрмтэй адилхан нэгдлээ байгуулахын тулд малчдыг санал хүслээ сайн ойлголцох, бодлого зорилгоо сайн мэдэлцэх, ажил төрөл түүнийхэн чиг зүгийн тодорхой гаргахыг зөвлөж өгчээ. Малчид тэх тусмаа нэгдлээ даруй байгуулахыг яарав. Дайны фронтод гайхамшигт ялалт эхэлж буй энэ бэлэг дэмбрэлтэй үед бидний малчид ардын нэгдлээ байгуулах нь Улаан армийн ялалтанд ч улам ихээр туслах, улс эх орныхон хөгжилтөч болох зохих хувь нэмрээ үзүүлэх юм гэж мэрийн байгаагаа нэгдэх гэсэн малчид хоёргүй сэтгэлээр илэрхийлэн гаргасан учир хатны гол нэгдлийг байгуулахар шийджээ. Монголын ард хэмээх нисэх онгоцны эскадрилийг худалдан авч хөрөнгө хуримтлуулах ажлыг орон даяар зохиож, уг эскадрилийг Монголын ард түмний бэлэг болгон ялгуулсан улаан айранд шилжүүлэх тухай тогтоол гарсанд анчин дорж баярлаж хэсэг хүмүүстэй цуг чонын авд гарчээ. Дорж бууд хонд сууж хамт гарсан хүмүүс үргээлгэнд явжээ. Тэр өдрийн чонын ав туйлын ол замгтаа болжээ. Үргээлгнэр увж цуун гарч ирсэн 7 чоныг дорж сум тоолон унагжээ. Ялалтын чимээ улам ойртож шин нэгдэл нутгтаан байгуулж нэгдлийнхэн анхудаа хүчнийлүүлэн чонын авд гараад зүгээрч үгүй 7 чон авсан нь малчин нэгдэлч олны урам зоригийг бүрж хөгжөө доржийн нэр алдрыгч улам мандав. Дольжин эмээгийн ганц хүү доржийн нэр ийнхүү хатны голынхны бахархал боллоо. 1944 оны өвөл доржид бас нэгэн сонин учрал тохиолдов. Тэр өвөл энэ нутагт цас чих орж хүйтэнч болжээ. Бас л отор нүүдэл. Мөн л цасан шуург болж мал уруудан алдах, чон хойд оруулах эрх хайх ажил гарчээ. Тэр өвлийн цас хүйтэн цасан шуургийг хатны гол нэгдлийнхэн амьдралд хамгийн өлцгийтэй сайхан давлаа. Тэдэнд мал уруудуулах, алдах, эрх хайх явдал тохиолдсон боловч тийм ч хөл алдсан явдал болсонгүй. Хамтарч нэгдхийн ачтайг нэгдэлчэд энэ бэрх өвөл ажиллаараа ингэж шалгуулсан нь тэднийг цааш цаашдаа уламж эв нэгдэлтэй амьдрахт нь сайхан сургамж болжээ. Харин тэр өвлийн цас хүйтэн цасан шуурга нэгдэлд ороогүй мал олонтой зарим айлыг нилээд ширвээдүүлжээ. Нэгдлийн зарим гишүүнийг малаа цасан шуурганд уруудуулж алдсан бүл чадал муутай малчтад туслуулахаар явуулсны дотор дорж оролцжээ. Дорж адууган алдсан айлын адууны ярилд явлаа. Дагуулж гарсан нэг нөхөртөөгөө хоёул өдөр яваад ер малын бараа олж харсангүй. Харин эрлийнхэн хоёр дахь орой дорж нөхрийнхэн хамт баахан чон чөдөр галзуу туссан мэт хөлхөлдөн нэг амод өксөж явахыг дуран гар харжээ.
Чоннуудын өгсөж яваа цалгаадуу амны цаад сэтрхийг орой наран голдож дойш суусаар байсан цаг. Харсаар байтал тэр сүрэг чон чиглэн яваа амаа өгсөөр цаад өнөрн давах хүчин чадалгүй яваа дорж мэтлээ. Заах уу, энэ чоннууд чинь амтны урууцсан малд сусалж сусалж хаад хөөр зовлого арай ядан тээж яваа бололтой. Хэрв тийм бол эд цаад сэтрхи оноо давж чадахгүй наад жалганыхаа хажуу талын өксүр дэвсэг дээр гараад пит пит хийгээд л очоод өгөх байх гэж дөржиг өгүүлбэл тэгэхэр нь яах вэ хэмээн дагаж явсан нөхөр асуужээ. Тэгэхэр нь үү гэд дөржиг инээмсэглэхэд тийм гэж нөхөр нь өгүүлбэл бид бас тэднийг пит пит хийлэхгүй юу гэж дөрж өгүүлжээ. Ийм олон чоныг үү гэж тэр нөхөр нь айсан маягтай өгүүлэгтэн дорж нөхрөө инээв хийлэн хараад ийм олон чоныг нэгэн дор алж болохгүй гэсэн хууль байхгүй биз дээ. Би нэг удаа та бүхний гэснэ. Аа чи чинь нэрээ тэхэд үргэлгэнд яваагүй. Ер нь ангөрөө хийдгүүл дээ. Тэхэд би цовж ирсэн 7 чоныг 7 сумаар унагсан шүү дээ. Би тэр үед баавагоон авч өгсөн карибин буутаа байлаа. Одоо бол Бэлгэллийн улсын төв комиссын бэлгэлсэн цоо шинхэн винтовта яваа байж энэ 8 чоныг пид пид хийлгэж чадахгүй гэж үү гэвэл түүний ярээнд эргэлдсэн нөхөр нь энэ олон чон ам өксөөр тэр оныг давж зайлахгүй гэж үү гэв. Зайлахгүй. Яагаад? Яах вэ? Чи амаараа гартлаа хоол идчихсэн бол тэр оныг давж чадна гэж үү? Тэр ч тийм л дээ. Тэгтээ энэ чоннууд гэтсээ тийртлээ идчихсэн явааг чи яаж мэдэж байгаа юм? Анчин хүн агнах гэж яваа юм уу? Дайрлцсан ангрөөснийхөө байр байдлыг яг мэдхгүй болвол анчин биш малчин болон шүү дээ. Тэгвэл энэ чоннуудыг хаан тэгтлэн идчихсэн гэж чи бодоод байгаа юм? Түүнийг мэдхэд нэг их цаг орохгүй. Энэ их цас эдний явсан мөр гэдэг чинь энэ чоннууд хаан юу хийчихэд ингэж яваг нь бид хоёр нэг нэгнийхээ нүүрэн дээр юу байгааг нэг нэгэндээ хэлээд өгтөө яг адилхан үзүүлээд өгдөг юм шүү дээ. Өвөл цагийн цас гэдэг юу? Өвөл цагийн цас бол ямар ан амьтан хаанаас хаашаа ямар шалтгаанаар хэдийд хэрхэн явсныг нэгд нэгэнгүй үзүүлээд өгдөг. Байгаль хорвоогийн бэлэн зэлэн тол байхгүй юу гэж дорж өгөөлөв. Муу нөхөр чинь хамаг амьдралаа ангөрөөтэй хөөцөлтөн өнгөрөөж яваа болохоор цаасан дээрх ан амтны мөрийг хараад энэ маань тийм амтны мөр байна гэдгийг хэлэхээр барахгүй. Уг амтан уржигдэр өжигдэр өнөө өглөө эрт үүрээр буюу саяхан өнгөрсөн алин болох энэ ч хэлээд өгнө. Тэрч байтугай уг амтан маань ай таваараа явж юу, айж зогтож явж юу, ингэж явахтаа холдож хулжиж одох нь уу, хав ойрд тогтох нь уу гэдгийг ч хэлээд өгөн шүү. Миний мэддэг ном гэвэл энэ шүү дээ гэж дорж нэмж өгүүлжээ. Чи тэгвэл эрим чонны мөрийн ялгааг цасан дээр хараад хэлж чадах уу? Чадхаар барах уу? Энэ ямар ялгаатай байх уу? Ялгаа ихээх. Эр буюу азарган чонны мөр 100 говч хурдуу байдаг. Өлөгчин чоны мөр арай паалгар хавтгаад байдаг юм. Тавхааных нь голын хоёр хуруу ургашаагаан сунсан юм шиг уртвтар. Бас бусад хуруугаан бодвол нэлээн бүдүвтэр байх. Гэд дорж цасан дээр гараараа чоны мөр даран гаргав. Энэ бол гичий чоных. Энэ нь азарган чоных. Нохой мөр чонтой төстэй гэвч арай жижиг. Тэр мөртөө ийм дугаргадуу хэлбэртэй байдаг. Нохой мөр ийш тийшээ мөрийж дахиж эргэлдэж, мөрүүд нь ингэж салж нийлсэн, сүлжилтсэн янзтай явдаг байхад чоных шулуун чигээр явсан байдаг. Жишээлбэл ийм гэд цасан дээр дарж үзүүлээд. Миний энэ гаргасан мөрүүдийг яг чон нохой мөрний хэмжээ гэж бодоорой. Үүнээс томчгүй жижигчгүй л гэж мэд. Би яг гарган шүү. Чон хичнээн том тусмаа, мөрн том цасан дээр ч тод гарсан байдаг. Гэхдээ чон тун аргагүй дэж цасан дээр мөрөө гаргаж байгаа болохоос биш. Уугинч газрын аль цасгүйг харыг барих дуртай. Цасан дээр мөрөө гаргалаач гэсэн аль болохоор мөрөө баллаж явахыг боддог араатан да. Муур хумсаа нуухын адил чон мөрөө нууж явах гэдэг амтан. Цасан дээгүүр аргагүй мөр нь гарсан байвал тэр нь нэгт газрын эзгүйг ашигласан хэрэг гэж мэд. Хэрв айл малд ойрхон чоны мөр цасан дээгүүр явж өнгөрсөн байвал ийм чоныг ойр хавьд тогтоогүй шууд явж өнгөрсөн гэж мэд.
айл малд ойрхон цасан дээгүүр явж өнгөрдөг чон гэдэг заримдаа ч тэр хавийнхан эрдцүүл харцуулын байдлыг мэддэг. Эд чон авлах гэж бие заваадгүй сайн уус гэж мэддэг. Заримдаа бүрч теднэр тохуу тоглоомч хийж гаргасан мөр байдаг гэж мэдээрээ. За, энэ ч яах вэ юм бэ? Тэр чоннууд чинь чиний хэлснээр пит хийдэл унаад өгөхгүй яваад л байна шүү дээ. Явж л байг. Харин чи нэг их яарах хэрэггүй. Сайн хараад л бай. Анчин хүн яарах тэвтгэл юм бол амархан алдаж эндхээр барахгүй амнаасаа ч үрж мэдэн шүү. Ингсэр байтал наран уулын цагур унаад өгдөг. Тэгээд уулын бухчгүй, унсан бухчгүй болвоо гэгчийн үлгэрээр олсон адуучгүй, очисон айлчгүй, гурав дахь шөнөө хээр хонож хэцдэрлэх байхаа та. Чи бит хоёр чи яах вэ? Муу морд маань л уйтах нь дээ. Чи ерэн жаахан айгаад л байна да. Хөөш, тэр хар! Гэж дорж гинэтхэн өгөөсөнд нөхөр нь юу болсныг мэдээгүй атла давхын зочжээ. Чоннаас айдаг хүн тоншуулаас зочдог гэдэг чимэн сүйд болтлоон зочвоо. За, ямар байна? Биис хэлчүү. Өнөөх гайхлууд чинь миний хэлсэн дэмсгөөд мацлаа. Түүн дээр гараад ёстой л пит хийдлээ очоод өгөндөө. Чи сайн хараад л байгаарэ. Гэж дорж өгүүлжээ. Чоннууд дэвсгөөд ихэл залхуутай цун гараад удаж төдсөнгүй нээрэл сунаад сунаад унаад унаад өгчээ. Яасан чон гэж нэрээ ингээд навс нэвс унаад өгдөг байна. Яасан хачин юм бэ? Зүгээр зовлог эдсэн чон биш. Уул талын гөрөөс мөрөөс ч юм уу уруутсан алдарсан малыг цаас усанд унгаж суулгаж юм уу ээж хашиж юм уу гаргах эсэргүүцэх газаргүй болгож авсан чон бах таваа хангаж хөөрхийн мал адгуусны үйл тамийн үзэж амьдаар нь зулгааж халуун цуснд нь цатгараал ин гэдгийм гэнлээ. Тэгэхээр энэ их цас хүйтэн энэ эзгүй аглаг нутагт ийм олон чон ядарсан зүдэрсэн малыг яаж дамжиглаж тамлах нь ёстой л дурын хэрэг шүү дээ. Амтны халуун цуснд мансуурсан чон гэдэг ийм байдаг байна. Эд чинь бараг ухаангүй яваа юм. Амтны халуун цуснд мансуурч согтуурах гэдэг энэ дээ. Гэхдээ тэгэд эднийг очоод л дээрээс нь намнам буудаад орхих хэрэггүй. Хаанаас та өвгөн минь. Чон гэдэг чинь чон тулдаал өөрийгөө авч өдий хүртэл амьд яваа амт шүү дээ. Тэр нэг хар долоон ухаан зулгахгүй ундуу сунд очоод өхөд нэг нь өцөөж суугаад үлдэж байгааг нь харв. Чон тулдаал нэг нь харуул зэсвүүлд ингэж үлдээ шүү дээ. Тэгэд одоо яах вэ? Ямар ч байсан одоо үзэлцэх цаг ирлээ. Яач? Чи битгий яаж ийж гэдэл сэртгнээд бай. Үргэсэн турах шиг яасан хөгөө ирвдэ чи. Ингээд байвал чин сэтгэлтэй хонгорт чин очоод чи энэ хар хүнээ үүнээс хойш түүнээс цааш жаал зориг зүрхтэй болгож авахгүй юм болволч яваанда базахгүй юм болж мэдхэн шиг байна шүү гэд хэлчихин шүү гэсэнд нөхөр нь хариу юм хэлхийн оронд жуумалцсан инээжээ. За, чи бид хоёр тэнгэрийн нарыг тэр сэтэрхийн он дээр барьж оосрлоо тогтоож чадах биш. Яарахгүй бол аманд орсон хишгийг хилээрийн түлхэж мэдхин гэд дорж морон эргүүлжээ. Удаашаа явах вэ? Буцаж далд ороод эргэж газрынхаа намыг барьж чоннууд руугаан төхийдө. Тэр хоёр чоннууд хэвтэж байгаа дэвсэг хөрөх гэж зөндөө газар явлаа. Яг дэвсэг дөхөөд очтол бэй далдалж ойртох газар улам эвгүй болов. Чоноо гэдэг ингээд л ирэхээрээ юм юмн дээрээ чон шүү дээ. Дорж морио нөгөө нөхөр дээрэн орхиод мөлхөх гэсэнд нөхөр нь хоёулаа мөлхий. Би чиний чон буутахыг харъя гэв. Тэг тэг тэгвэл мордон чөдөрлөөд орхичих. Тэр хоёр мордон чөдөрлөн орхив. Хэсэгхэн өвстэй аятайхан газар нэрэч морд овоо эдэшлээд авалгүй яах вэ? Доржийн мөлхөх гэдэг уулаад авирчгүй ямаа шиг ялалцаад алга болж байхад нөхөр нь араас нь бөхсөн томтойлогчхоод мөлхөх буюу суугаагаараа явахын хооронд нэг л хачин юм айхлж уйхлан дөхөж байв. Дорж хүрэх газраан хүрээд нөхрөө хүлээ. Чолоо шиг хатуу хөхтэй, шуу шиг хөнгөн мэйтэй хачин хүн шүү гэж нөхөр нь доржийнхоо тухай бодлоо. Тэр уйхэлсаар хөрчирв. Чоннуудад ёстой л ойртжээ. За, чи сайн хар. Тэрийж тараасан олон чон ямар байна, аймар байна уу гэж доржиг өгөөлөхөд нөхөр нь тожгор харганы завсраар чоннуудыг харж харж ёстой айгүй байна
гэв. Ай хэрэггүй. Чоннаас айх юм бол олигтой малчин болж мал өсгөн гэж ярихгүй шүү. Харуулд гарсан чоныг нь сайн харуу. Харахаар барахгүй. Дэгсгэн ярвал сахлын хүртэл цантайхан шиг сэрвийн харагдаж байна биш үү гэсэн. Ерөн цээжин талан жигтэйхэн уур цантай байгаа биз дээ. Тийм байна. Тэр чинь л эд ямар нүгэл хийчгээд хэнэггүй хэвтэж байгааг нь харуулж байгаа юм да. Чи бас төгхүү. Үгүй ээ. Би эндээс буудна. Одоо тэр харуулд гарчгаад нойр нь хүрч хар хамраараа хариу үгүй газар хатгах гэж байгаа гайхлыг нэг мөссөн унтуулаад өгье. Чи түүний яас хийгээд унахыг нь сайн харж бай. Харин нөхөр минь баярлсан хэрнээ бахирна гэхчээр чон унахад чи хашгирч бархирах юм уу өндийж босож ажиг сэжиг авахулж болохгүй шүү гэж дорж өгөөлөв. Нөхөр нь за за гэе амьсгаагаа даран хэвтв. Буу панхи. Харуулд байсан чон хаан гэд зоосон ойчхото нам дороо ойцсонгүй. Ойрхон хэдс нэг нэгээ сэрэх гэсэн маягтай ноцож ноолон ойчв. Унтаж байсан чонч цочин яав юу болов гэсэн аяйтай босон ирсэнд дорж яг цайсхийн харагдах цээжинд барин буудсан тэр чон гэдрэгэ их хол савагдан ойчхото бас л нэгийгэн босгох гэсэн юм шиг сүр сархийн даран ойчв. Үнэн дэж тэрхүү үхсэндээ дарагдсан чон бас л давхийн зочиж дээрээс нь дарсныгаа ноцон ноолон сугран босож эртэл дорж түүнийг доор нь нам буудв. Байсхийн пампин хийх буун дуугаар чоннууд уун цун өндийн ирэх бүрдэн бууцаар атал нэг чон шархтан гасалж цааш болтол дорж дахин буудаж унгав. Долоо дахь чоныг дорж хөнгөн шархтуулж дэвсгөөд нийлээд гарч одсон хойно нь хараа сунгаж байгаад бууцсанд цээжин цааш зүтгэж бөкс нь хойшоогоон сууж ихэл хөвжөлтөй сунаж юм. Харин сүүлчийн чон алагдсан сүргийнхэн өшөө хорслыг авах гэсэн мэт давхын босонгуудаа шууд тэр хоёр лу бөөн бор сун шиг шуудн орж ирсэнд нөхөр нь буцаад бархирын харайж байх оронд дорж тэр чоныг бууцсанд тэр чон сунаж байсан эрчиндээ хэд годройтон яг ирж нуруугаараа нь тагнан очив. 10 буудаад 8 чон. Анчин хүнд ховорхон ол зомог биш гэж юу? 8 чоныг арсыг хуучих гэдэг хүйтэнд төвөгтэй ажил. Харгананд гал тавьж дулаацах бүлээцхийн хүчинд чоннуудын арсыг салгаж хоёул хуваан ганцглах болов. Дорж хідэн арсыг нөхрийнхэн эмээлд толгой талыг нь буруу тийшээ унжуулан даруулж өгөв. Яагаад ингэж толгой талын буруу тийш нь харуулж ганцглаж байгаа юм гэж нөхөр нь асуусанд үүнэг чоны арсыг ингэж ганцгалдаг ёстой. Эд чинь хар мөртэй араатан. Аа харин зэр гөрөөсийг болж өөр шүү. Зөв тийш нь харуулж ганцгалдаг учиртай юм гэж хэлж өгчээ. Тэр хоёрыг мордоод цааш явхад шөнө орой болж тэнгэрт дүгрэх саран мэлтийн орчин байгаль сүүн цагаан туяа датан харагдаж байв. Тэр хоёр чоннуудын ирсэн мөрийг сөргөн дагсаар яваад хэдэн метр зузаан цас хунгарлсныг бүүмэд цас овоортолж ихсэн гуунд орж ирсэн чинь ээ бүүз юу ийтсэн гэж санана. Буурал цан хөөрөг болсон морд нь хамраан тас нас хийлгэн үргэж хургаад ерг урагшилж өгөхгүй болов. Тэр хоёр бууж морой хөтлөн явсаар юу үзвэ гэвэл саяын алагдсан чоннууд газрын хаанаас ч юм хоёр морь хөөн ирж энхүү гууны их хунгар засанд хоргоож шигтгэж аваад дээгүүр нь харайн тоглож дэрэгдэн ноцолдон наалдаж тэрч байтугай их хунгар дотор тэлчилсээр танаг тамирын барж байхад нь ууц нуруун дээр нь шээж хүртэл аяглаа. Эцэст нь хоёр морийг бөкснөөс нь эхлэн амдаар нь ухаж идсээр халуун цуснд нь ман суурчхаад тийхүү үлгэн салгын явсаар тэрийж тарайн ойчоод доржийн гарт орсон ажээ. Дорж хоёр морины үгсэн байдлыг ажиглалаа. Бөкснөөс нь эхлэн ухууж идүүлсэн хоёр морь хөөрхи тээр хой бараг 8 чонын гэдэс татаж гүйтсэн хойно үгсэн юм шиг санагджээ. Морины толгойд ойртын сайн ажвал хамар амаар нь сүүлчийн уур амьсгаа отоол дөнгөж гарч гүйцэж байгаа юм уу да гэхээр санагджээ. 5 дугаар хэсэг төгсөв.